Зөө хөдөлөө. Өнөөдөр одоо одоо шүү дээ баярлаа. Манай thank you гэдэг. За өнөөдөр ч яса олуулах ёстой олуулээ шүү. За санчир дэлгэцээ өгсөн бэ шүү. А санчирын дэлгэцийг манай ширлээ дүгээрээ хатнаа. Чагдаар ширлсэн байна. Та наа чи яг окей. Чөлөө чатан дээр линк байгаа юм шиг байна шүү. За, юу гэнэ? Хөрөнгийн болон форекс өндөр өшөөрөхтэй ажиллаж зах зээлээс ашиг олж амжилт гаргахын цорын ганц аргачлал бол мөнгөний менежмент чандлан баримтлахад оршино. Валидер Илевич Ленин гэдэг. Санчир. Санчир. Зөв урайлгаа нь. Угаасаа мөнгөний дүрм өөр юм биш. Танг волюм татаад мөнгөний дүрм баримтлаад ашиг олдог хүн байгаад байна санаж юу нөр мөв аваажээр тэр үс бүх хүмүүс одоо учраас мөнгөний дүрм дээр л байгаа таам л азиако а та чи яг yes гэж ярьж эхлэх юм шиг тий хэдэн секунд дутуу байна хартий Тэнгүүтээ шууд мэдлэндээгээд хичээгээд байхгүй юу? Аир сүртэй мэдлж орж ирэн дээ. 10 секунд. 5 секунд. Өчийн манга. За, манай бүгдээрээ мик хаагаад үгээрээ. Вебинар явж байгаа. Хэдүүлээ санчир саад болохгүй бай. Дараа нь яг вебинарын дууснаахын дараа асуулт эндэр байвал ярилцсан шүү. Одоо бүгдээрээ гоё микрофон хаачих. Хааг үг нь би эндэрээс хүчээр хаалаа шүү. Бүгдээрээ хаагаад яг нөө вебинар болохоор ийм жишг хэдүүлээ тогтооч. За хааг уу байгааг нь би хаалаа дараа нь нийлэх чирээ. За за санчирт дэлгэцийг шилжүүлээ. Нах таны яриас байна. Эсвэл одоо нөгөө push зам байх вэ гэдэг өчигдрийн нөгөө юм. Тэрэл таарлцсан юм шиг. Жон техникийн саадл гарч байгаа шиг байна. За чад ороод ирнэ. Барчлаа, буцаад ороод ирэх. Сэнс сонсохдохгүй нь олон механизм байна. Push to talk voice. Дэлгэцийн дарах гад байж гэн ихний тайда багтах гал. За чад Яатарцсан уу? Аа, энэ хэвчээ. За, багтаагүй хүмүүс. Ороод За, тэгээ манайхан бүгдээ мик бүгэн одоо яг хаалаа. Тэр энэ жишгийг тогтоон шүү. Асааж өрөө минь үргэлжлүүл дээрээ. За, за бүгдээрэнд нь өрөө минь дээ. Хоёр өдөр болхон хийх вебинар шууд дээр явч өнөөдөр ямар богдсон явах бах Шинэ Зеланд Швейцар франк ийм хоёр эрт ороо шалтай ренжийн хоор
би харууллаа яалаа. Гоогад тань. А энэ үндсэндээ дэлхийн эсвэгцж орж ирсэн ханш маань шой а энэ унж орсон тэр маань сэтлээ гараад ичсэн төр зураг ажиглаад гадаг. Тэгэхэд ерөнхийдөө апгрейдийг авч би харж байгаа. За гэхдээ шинэ Зеланд function Зеланд хийн өнгөрсөн 7 хоног энэ 7 хоногт орсон бэг. Уул нь бол тренд бол ап тийм үг. Одоо юу гэдгийг ханшмаар нэг юм шалт аваад ич эсрүүлсэл аваад буцаж ийм эсрүүлсэл авч лэнэ явуулах цаашлаад сэрэний дотлын бүс хүртэл явуулах сонирхол байгаад байгаа юм гэж харах гэж тийм ээ. А гэхдээ энэ хоёрын хооронд ч юм нэлээ яг энэ шорт арилжаанд нь мэлс нэлээдгүй хитэн пип байгаа болох. А богино хугацааны шорт арилжаанд нэлээ сонирхож байсан. За энэ багц дээр оруулж та нас яаж оролт хийсэн бэ? Энэ хитэ ханшмаа нэг иймэрхүү жагаад сэрэний хадэтлийн таацанд эсрэг үзэж хөдөлгөнд явж жагаад нэг иймэрхүү одоогийн шалтгаадсан хооронд явж жагаад орж ирсэн буцаад pull back ишээ орж ирсэн pull back нь өөрөө сэрэний одоо median line буюу руу шалгаад энэ нь өөр ascending их pattern но таньш маань явж ирсэн. За тэгээд би усан. Гэхдээ эн чи би нэг ерөнхийдөө мэдлийн анаад хүлээж исэн болохоор дөрөлтсөн байгаа. Чуу шалтгаан юу вэ гэхээр ерөнхийдөө ханш маань энэ чи. Хэдийгээр одоо аптренд явах гээд байгаа боловч гэнэ өөртөл унаа гэсэн л та сэтгэлэр ихний хэлчэнд энэ дараа цаашлаад энэ гэсэн сэтгэлэр л нэрлэлчэг олж сонгож авсан. Па энэ нэг хөдөлгөөнийг л дарж аваа гэсэн сонирхол надад байлаа. Тэгээд ягаад паттерн сэтгэлгээс өмнө нэрлэлчэнд орсон бэ гэхээр ерөнхийдөө ханш маань чи сүр хөдөлгөөн өнцөө хөдөлгөөн чи ингээд өнцөө хөдөлгөөн явангуутай энэ чи ерөнхийдөө тэ нэг ренжи маягтай засварын хөдөлгөөн яваад энэ чи дээрээс одоо юу гэдгийг эсвэлчлүүдэд аваад гэлсэн төсөлтийн хөдөлгөөн маань ингээд дугуураад жоохон сар магжаад ихсэн байгаа. За тэгээд энэ ёролт төр мэж ирж спорт авчаад энийг ер нь дабл орой өсөх үед нь бол сэтлэх яг одоо юу гэдгийг ингэж дэше орж ирэхгүй сэтлэх гэд жоохон тэг юм мэдрэмжээр их юм инженеэс арилжаанд орсон нэг юмсан хэр зэрэг явахыг харцгаа ихний дарагт бол энэ хүртэл гарч байна. За. Ерөнхийдөө яг адилхан энэ шалтгаан нэлээ юу байсан гэхээр тэгээ ергээ хөдөлж исэн ялгаагүй нөгөө шалтгаанд ингэж сэрэний голын медиан лайныг голсон хөдөлгөөнөд явж байгаа дэшээ сэтэлсэн энэ чи дабл топ үсгсэн энэ чи сэтрэлт бий болсон энийг бол ерөнхийдөө энэ чи байна гэж хараад энэ чинээс шалгаад яг хад доошоо арилж арилжаа яг ялгаагүй адилхан шалтгаанаар харсан энэ дэ болгосон шалтгаан ерөнхийдөө дабл топ гэсэн формашн авчичаач унаалт царж болов гэд мэд. За энэ дээр өнгөрсөн 7 хэтрхийн нэг харт сууж байгаа. Тэр нь хит нөгөө орой толгой болгоныг үзүр болгоныг одоо ихтгий сууж байгаа нэг иймэрхүү байдалд ор би татад хүлээж исэн. Ингиж явж байгаа таншмаа нээшгээ сэт орсон чис тодлос цохилсан. А ерөнхийдөө тэгсэн чинь ханшманы асан байх нь вэ гэхээр
паттерн маань бол жоохон өргөжөөд өргөн болоод арай жоохон соноод үнцөө төнсөр өдгөө яг түрүүнийхтэй адилхан сармжад гэсэн инженеэс нөгөө neckline за нэг баг цавруу оруулаад төлөө харуулж та. За окей тийм шүү байна. Double top neckline сэтэлж орж ирээд дараагийн эсргүүцлээ аваад аншмаа хэд буцаад тест хийх. Тэр нь channel стерсэн байдал үзүүлж байгаа. Ерөнхийдөө ерөөд нэг юм энэ ч үгүй шиний үе эконом ат тэн чи топ топ гэнэ дөрөв одоо их тийм таац шалгаад ирсэн. За тэгээд ерөнхийдөө авыг бол энд энэ удаад энийг гэн доошо заавал тэмдэгч холуу гэсэн зүгээр өмнө нь болохоор яасан бэ гэхээр нэг жоохон үлэлэг нарийн энэ давыг эвдэл чадаагүй эсрүүцээд хөдөлгөөн дэшээ өргөлчсөн. Байонс энэ дэр болохоо төрөний хөсөл хөсөн. Яг уу энэ дээр энэ хоёр хослол дээр сүртэй хол хат маань трендинг эсрэг олж байгаа. Сүртэй хол бол ой харахгүй байгаа шүү. Тэгээд дайлуулах бигэр ч юм уу тэхэн гарахыг ихнийлж зориг байгаад байгаа. Би борчин байгаад байгаа маань барьчаа эсрэгээрээ эн чинээс эсрүүцэл харна. Долоон гарилж илүү хараад эхлэн гэсэн үг. Тэнгүүтээ энэ маань яваа юмда юу болох гээд байна вэ гэхээр нэг иймэрхүү ууш иймэрхүү бүтцтэй хэрвээ энэ сэрэний доотлын лайн хүртэл энэ маань ханш маань унаад ороод ирэх юм бол нөгөө хоёр дахь тараг гэж яриад байгаа шиг үнц хөдөлгөөн, цэсрэ хөдөлгөөн, ахад үнц хөдөлгөөн орчод өөрөх болоод энийг эсвэл гараад ирэх юм бол өргөслүүлж гинэ гэдэг утгаараа би нэг тийм ер нь томхон энэ аптрендийнхаа засварын хөдөлгөөн байх магадлалтай. Энэ нь хамгийн цааталтай энэ хөдөлгөөнж орж ирэх юм та учраас энэ одоо шорт арилжаа хийсэн. За. За голтын шинжилгээг нөхц алтны юун дээр тавьсан байгаа юм хэдэн энэ том өсөлтийн хөдөлгөөний маань том одоо гэдгийн засварын хөдөлгөөн нь бас ороод ирсэн юм байна. Энд чи correction засварын хөдөлгөөн ахад дараагийн одоо импульс хөдөлгөөн одоо энэ чи гээд засварын хөдөлгөөн орж ирэх гэж байна. Энэ нь яг чи тодорхой хэмжээгээр бидний хөвтөл одоо баг хэмжээний баг цагийн ап хөдөлгөөн болох учраас энэ чинээс ерөнхийд жоохон дэшээ хөдж гисэн. Энэ нь өөрөө та бүгдээрээ мэдчихэж байгаа хөдөр double bottom усгээд энэ хязгаар батлагдах вэ гэхээр паттерны хаягаар за энэ зоныг дэшээс сэтлчиж гэдэг юм. Дэшээгээ яг хөдөлгөөн нь орж ирэх болов гэсэн хүлээлт байгаа. За нэгдүгээр тэр хоёр дахь нь энэ мөн Ники Кай үлийн одоо нэг нь Ники голоо таагаад өгөөрэй. Авчихшгүйлээ тий. Тэр алтан дээр нөгөө
Нага би нөгөө хэний volume profile-ыг ерөнхийдөө бас ойлгомжгүй зэт бас нөхцөлд байгаа нэг ашиглаж сурах гэдэг. Ерөнхийдөө энэ хөтөлбөр доош орж ирэхээс өмнө энэ дээр болсон процессыг бол өнгөрсөн вебинар дээр би ярьж ирсэн ийшээ. Ийм одоо үгийн паттерник сэтэл за энэ чинээс одоо ийм хөдөлгөөн орж ирсэн байгаа. Тийм учраас би энийг энэ өмнөх ханшийн энэ рендж хөдөлгөөнийг амар сайн хүнддэг. Эргээд энэ маань үгийн рендж хөдөлгөөнд ороод ирж байгаа. Эхний 1 2 хөдөлгөөн сэтэлж гарлаа, буцаж ирж энэ одоо үгийн өмнөсөн бус хөдөлгөөнийхөө тренд лайныг энэ чинь шалгаад энэ чинь сэтлээд цэгэрхэн буцаад тест руу орсон юм шиг харж шиг би энэ хараад ерөнхийдөө энэ зоныг сэтэлчихэж одоо энэ рендж таацэг дэше сэтэлчихэж одоо яг дэшегээ сэтлийнхаа дараагаар ийш өвчтэй хөдөлгөн рүү орж ирэх юм болоо гэсэн миний арилжаа нэг төлөвлөгөө юу вэ гэхээр ерөнхийдөө хаан шинчээ ирэхэд эргээд энэ чи ирэхэд жоохон стоплос тоо лонг арил ага цаад ингээд ороод ирэхгүй юм чинь яа гэхээр энэнийг л би зүүүлнэ л гэж хараад байгаа юм л тесрүүцэл үзүүлээд энэнийг дэш сэтлэн л гэж харж байгаа учраас нэг юм хөө арилж байгаа юм одоо юм бодлоо сонирхож байна аа уу энэ хөн цөдлөн за энэ дэшийг ахаад орж ирэх доошо энд явах байсан ч бай дэш эслээд явах байсан ч зэрх юм байна зөв хөдөлгөөн маань магадгүй энэ юм чи байгаа энэ энд нэг юм цоо тэр дэш хадгалах юм бол энийг эвтээд эргэж ин чингээд явчих хэн бол магадгүй урт хугацааны одоо нөгөө бидний хүлээгээд байгаа алтны дэшиг хөдөлгөөн хөдөлгөхийг үүсэхгүй маа гэсэн өөний харах үнцэг байна. А гэхдээ эсрэгээрээ маа нөгөө ингээд ерөнхийдөө энэ хоёрынхоо хооронд бас явчих. Бас нэг ямарсан ихний хэлцэнд бол энэ хөдөлгөөнийг бол баталгаажуулж байгаа. За pond юусти. Папа. За pond юустик маань хэлж байгаа те өнгөрсөн 7 өнөрт энэ талаар орж ирж байгаа шүү. Өмнөрхөө паттерн зурчаад хүллээ. Мэссэн би нэг кэшны доош хөдөлгөн орч ирээд аль болох юм дэли одоо спорт оол илүү надад сонирхолтой байна. Чад хичээл би илүү одоо яг тийм гэж харж исэн. Гэхдээ энэ маань арай төрүүлээд нэг тангаас төрүүлээд стрэд ямарсан гарч ирээд тийм хөдөлгөөнийг бол хий явж байна. Би энэ дээр миний бодол юу вэ гэхээр энд нэг юм оранж хөдөлгөөний таац байгаад байгаа. Энийг ер нь сэтлүүлж ижилдэшээ хөдөлгөөн харагдал гэсэн сонирхол байгаад байна. Гэхдээ энийг риск интернет хийх бас төлөвлөгөө да. Германы аль болох ханаас вэ гэхээр энэ маань нэг юм юу хөдөлгөөнд орчих гэдэг юм шиг харагдаад байна. Яг нэг ийм таац Кетин чинээс чи явж чадсангүй ингээд буцаад орвол би энэний үр за одоо нэг тийм сонир таанал зэрэг нэг хан шиг юм одоо falling with паттерник дотлын гэнтэр атайг тийм гурав дахь тестийг өгөөд
одоо нэг тийм лонг арилжаа орох. А одоохонд бол энэ фронт дээр олон хослол дээр нэг юу ярьч байгаа чи бинти олон индекс юм. За евро юст дээр би тийм сүртэй таамаг бол байхгүй. А и эргээд харин ханш юу одоо энэ уналтын усах гэж би хараад байна. Дараа долларын индекс дээр яри. Паунд ганц бодол маань болохоор энэ тэнцэд явсан юм аа. Дэшэсэлж гарч ирээд буцаж ийм чинээсэл энэ шалан дээр өөр эн чинь юм гэдэг паттерн үсэх чинь. Импульс, коррекшн, импульс эн чи томоохон коррекшн орчээд ингээд юм хэд ингээд цааш кодтэй нь ер нь лайллийн даа гэж зүгээр анзаараад хараад байна. А энэ шалан дээр ханш чинэс стоп-лосстой риск энтри бол хийх төлөвлөгөөтэй байгаа. Яагаад би евро US ер нь долларыг эргээд доош хараад байгаа вэ гэхээр одоо нэг weekly series зурчлалын үнэлгээ оны өмнө зурс жилийн өмнө нэг хагас байгаа таа. Дээш эндийн сэрэ гэсэн атлаа ингээд ингээд уналт уналт дасвар уналт ингээд иймэрхүү хөтлөн байгаа. Тэнгүүтээ энэ сэрийн SP line гэдэг яг одоо ихэд сэтлэд буцаад ирээд тэнгуут өнгөсөн 7 нэг лаа яаж хагтахаас нь одоо хамаг юм тэгтэн сонирхолтой бөгөөд миний чиглэн хэрвээ энэ 7 нэг хаа харин лаа өнгөсөн 7 нэг лаг одоо яг тийм идэж ингоф юм болж доошоо чиглэлийн сигнал өгөх юм бол ер нь бид ийм хөдөлгөөн гарч ирэх болов. Тэгэхээр миний энэ хүлээлтийн SP-ийн үг бол ерөнхийдөө тест хийчлээ гэж үзэж байгаа. А гэхдээ магадгүй энэ чинь шууд ингээд доод өгчихгүй шүү дээ. Миний харж байгаа хөдөлгөөн болохоор иймэрхүү ингэж явж байгаа л доошоо. Энэ чинь нэг хэсэг жоохон заавах болов гэж зүгээр бодчих. А тэгээ нэг жижиг цаг руу оруулаад үзэх юм бол 4 цаг орсон. Тэ энэ таацнаас аваад иймэрхүү үеж патернд ороод ирэх шиг болсон. За тэгээд энэ оройн дээрээс яагаад унах магадлалтай вэ гэж бас давхар харсан бэ хэр би нүүж утлаа ардаг учраас давхар нэг юм харсан юм ой их дээрээс юм байна. А тийм энэ гурвалсан план нэг юм өнөлтийн сагнуулагддаг планы патерн нэг одоо би бас давхар харддаг юм. Дээш аптрендийн ла голд нь дэше хаамар энэ нь 3 дахь хаалаа эхний хаалааг доош ерөнхийдөө идэж нэлээд одоо юу гэдэг нь гүцэтгэлтэйгээр унаж орж ирэх юм 3 лааны хослолохоор одоо юу хангийн байна гэдэг нэртэй лаан паттерн байдаг. Энэчнээс би үүдээ бас 4 цаг биелитер бас энэ бол давхар ерөнхийдөө юмрхөө сонирхолтой зүйл дээр авч бас арилжааных шийдвэрт нөлөөлөхөд хардгаа гэсэн. Тэгээд иймэрхүү юмрхүү шалтгаанаар энэ бол энэ хөдөө юу долларын индекс хэсэгтэй энэ чиглэл рүүгээ шууд ундуумаа гэхэд ямарсан доошо чиглэлтэй иймэрхүү хөдөлгөөн орчлогийг болгосон таамагтай баа. Учираас евро USD паунд USD энэ хөдөө хөдөлгөөн эхлэхэд бэлэн болоод байгаа юм удаа дэш ап трендүүд нь хөдөлгөөн эхлэх магадлал гэсэн таамаг байна. За
евроос ингээд доллар, за энэ бас энэ апдейтны юм шүү. Double top бус нэг планик сэтсэн, за сэтлээд буцаж ирж шалгаж байгаа дүр зураг харагдаж байгаа. Үнчи болон энэ доош энэ чанала цэвэрхэн сэтлээд буцаж сэтлээд буцаад амар цэвэрхэн шалгаж байгаа юм хөдөө паттерн лог буцаад урчлоо. Гэхдээ би бас юу гэж харж байгаа вэ гэхээр энэ паттерн сэтлээс өмнө чи үүсэн хөдөлгөөнийг анзаарах юм бол юм хөдөө рендж явж байгаа дэше сэтлсэн. Тэгэхээр ханш маань энэс дэше гараагүй тохиолдолд би нэг паттерн лог ороод буцаад явчлаа гэж бол харахааргүй байна. Ингээд бас энэ чинээс дөрөх төлөвлөгөөтэй гарч байгаа. Нэг зэрнэл доошо ах том цаг дээр энэ өмнөх толон том зүг дээр шинжилгээ аргалцсан байсан учраас харуулсад яах вэ? Аа энэ чи болохоор өөрөө үүсэж байгаа паттерн нэг юм паттерн байгаад байгаа. Яг жижиг цаг дээр саяны одоо үгтэй энэ чи сэтэлж гарч ирсэн хэсэг энэ чи паттерн лог буцаад орсон хэсэг юм маань энд байгаад байгаа. Гэхдээ миний харж байгаа дэше сэтлүүлмэр гоо таац маань энэ чи одоо заа тэгээ паттерн ха юу харах юм бол өнцөдлөгөн засвар хөдлөн өнцөдлөгөн ингээд ийшээгээр нэг орч ирээд ингээл багтгүй ингээд нэг орч ирээд энэ дава эвтэд тэ ингээд гараа явах болоо гэсэн таамаг байна. За я евроос ингээд доллар бас нэрцэн аптекний шинж чанар юм болохоор сайн USD сэнгэ доллар ч гэсэн апдейт нь шинж чанар явах болно. Өмнө гар хийсэн 2-3 вебинар дээр хоёулын дээр нэг бас ярьж ийсэн. Тэ доро дабл ботом үсгээд зэтэд гараад ирдсэн. Энэ хэд доллар хаяа эвдлээд энэ чи паттерн үсгэж байгаа. Паттерн үсгэхдээ ханш маань өөрөө ренжийн хөдөлгөөнд ороод ирсэн. За ренжийн хөдөлгөөнд ороход нь би ямар ямар арилжааны шийдвэрүүд гаргасан бэ гэхээр эн чи ерөнхийд бол гарилжаа орцсон байсан. Би эн чи ирэх юм хаагаагүй юм. Би цугаад хайсан гэж хэлж ирсэн. Эн чинээс ахиж нэмэлт арилжаанд орсон байгаа. За яг хөө энийг бол би барьж байгаа. Эргээд он эргээд буцаад энэ чалан дээр яваад байна. Энийний цагийн лаанууд харж байгаад баг цагийн одоо энэ нэг юм эргэлтийн паттерн үүссэд сэтрэх юм бол би ахаад энд оруулсан ахаад юм хэдүүд дэшег ялонг арилжаа урах сонирхолтой байгаа. Ахаад энэ чис бол ерөөхдөө нэмж урч юм гэсэн. Яагаад вэ гэхээр яагаад жоох юм ихтэй байгаа даа гэхээр цай нэг ясаар авч та. Эхлийн ийм паттернд үйлж байгаа хүчтэй шалтгаанууд байсан. Энэ чинээс эсэргүүцэл би хүсээд байгаа дабл ботом хийсэн сэтэд гарсан бүх шалтгаанууд нь ороод ирсэн байгаа даа болохоор энийг бол би яаж ч бодсон бишэлх гэж харж байгаа. За яг хүн чи стоп лосс зөхөд ингээд ороод ирэх юм үүсэхгүй тэр нэрэл би стоп лосс авахд бэлэн байна. Бүх юм мөнгөний менежмент дээр одоо гэдэг юм. Тогцоологдчихж байгаа учраас энэ бол одоо гэдэг юм бидний энэ хөрөнгийн зах зээл дээр арилжиж байгаа арилжаачдын хувьд энэ бол өөртөө нөгөө тейк лосс хийхэл ёстой зүйл байх гэж би бодож байгаа. За мэдээж ингээд ороод ирэх юм бол ахаал би баашралтай мод тэлэр одоо бас хайж эхлэн гэсэн паттерн нь. Аа тойм хөтлөн ороод ирэх юм үүсэхгүй шүү дээ. Чил овер хайвцсан болохоор ямар нэг юм дэше хөтлөн нүдлэгээ хаагаад байна. За. Moving on. Евроазар, евроазар. За энийг яагаад харуулж байгаа вэ гэхээр ихний хүн дээр вебинар дээр ярьж ирсэн. Энэ батарины ярол дээр ирэхт нь, энэ эсрүүлсэл ярол дээр ирэхт нь бэ бай ярилж байгаа юм уу харна гэх хүлээгээд байгаа. Энэ маань нэлийн төхөөд ороод ирцэн харагдаж байгаа. За төхөж орж ирэхдээ ханшийн уналт маань нэг иймэрхүү чаналтай байгаа тунаа ороод ирсэн. Би юунд хүлээж харж байгаа юм гэхээр нэш шалгаад
одоо нэг юм энэ төлөвлөлт төв бүртгэлж чагаад эсрэгээр явах хугацааны лонг арилж харж байгаа гэсэн үг. Энэ ер нь нэгэн төхөөд ирээд байгаа болохоор би танаас бас харуулж байгаа шүү. За. Австрал доллар. А энэ дөр би ямар нэг арилж яаны шийдвэр гаргаж явах ерөөс чадахгүй байгаа ерөөс болоогүй байл гэж үзээд байгаа. Энэ маань эдгээрээ харахаар уулын юм юм аа. Мөсөлтийн тренд Сэрэн дотор ханш маань энэ донд ингэж явж байгаа дээш ковид юмсэлт ингээ гараад ирцэн буцаад энэ сэрэний доотлын цаг лайн болон бүсийг шалгаад ороод ирж байгаа. Чиний SP лайн үсгцэн энийг бол би эргээд ерөнхийдөө тренд эргээд дараагийн байт. Энийн бүс солигдсон нэг иймэрхүү дээш чиглэлтэй хөдөлгөөн ер нь бол хараад байна. За ясан дээр гэхээр энэ маань өөр энэ уналтынхаа тренд лайныг сэтлээд ороод ирсэн байгаа даа. Тэрийг нь би ийм сэрийн доор уулж ирээд тэрхүү. Энэ л өөр хаяг эвдэж чадахгүй. Ханш маань ингээд ерөнхийдөө жоохон рендж хөдөлгөөн маяг я одоо их юм аяруу шилччихэд байгаа учраас одоохондоо би ярилцаж байгаа шийдвэр үрс гаргаж гаргаагүй байна. Гэхдээ энэ маань одоо энэ чинь арах юм бол нэг юм жижигхэн уламл ханш маань нарисал ер нь нэг тишээ задарч хөдөлгөөндөө бэлдээд байгаа юм шиг харагдсан. За энэ ахиж нэг ингэж орж игээд хөдөлгөөн ийшээ орж игээд давхар энэ сэрэний дээдлийн одоо этлийн бус эргээд энэ хоёроо шалгах юм бол энэ чинээс риск энтри ямар ч гэсэн орно гэсэн төлөвлөгөөтэй санхаарлаа бас ажиглаад сууж байгаа гэсэн үг. За за энэ кофе дараагийнх дээр нарчээ. Хослуудаа тасгач. Австрал кат. Австрал доллар, Канада долларын хувьд бол нэг юм том цагийн нэлээд олон шалгацсан таазан дээр хурж ирч чадах. Сайн ирж шалгаад унтсан. За тэгэхээр энэс доошоо эсрүүцсэн учраас доошоо хөдөлгөн ихний элчин тарах мессеж авсан гэсэн. За босгоод үзэх юм бол энэ өсөлт маань өөрөө иймэрхүү алуутай паттернд доошоо сэтэрдэг. Доосоо сэтрэх магадлал нь өндөртэй юм батарин руу ороод ирчихсэн. Нэг юм налуу байгаад байна гэж хараад байна. Гэхдээ энэ маань шууд одоо энийг сэтлэх болоогүй гэж харж байгаа. Импульс засвар ийшээ нэг юм. Энийг эвдэхгүй, энэ лоор хаяг эвдэхгүй нэг багахан хэмжээний энэ уналтын. Энэ уналтын хөдөлгөөний жижиг засварын хөдөлгөөн орж ирээд за тэгчнээсээ ийшээгээ сэтгэх хөдөлгөөнүүд ерөөд орж ирэхэд өгсөн таамагтаар хүлээж байгаа. Аа энэ дээр гэхдээ чи дэйлэн шүү дээ. Бага цагаар эргүүлээ харах юм бол уналт маань ирэхэд ийшээг ингээд стрэт ороод ирж байгаа юм аа. Тэгэхээр дэйлийн энэ ап хөдөлгөөний одоо үндсэн тэнчин юм биш үү? Ингээд дахиад энийг одоо тийм уналтынхаа трендээс би одоо weekly-г энэ төр таазнаас доошо явуулах гэдэг болохоос биш бол бүх юм миний уснаар явна гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр энэ уналтын тренд сэтлэж гарч игээд ерөнхийдөө энийг ингээд эсэргүүцэж байна гэж үзэх юм бол энэ хүртэлх арилжаан дээр бас оролцох сонирхолтой байгаа байхгүй ихний хэлчэнд. Тэгэхээр хэрвээ энэ тренд эргэлт нь батлагдаад хүлээд өгнө хүслүүд маань бүрдэх юм бол энэтэй бас арилж байгаа дэшийг лонг арилж байгаа сонирхож байгаа гэсэн үг. Энэ маань ихтэй бас хараахан энэ юу гэвдэг үү болохоор бас шийдвэр гаргахад хараахан ихтэй байгаа юм болоо гэж би харж байгаа. Энэ чинь хэсэг энэ хавцаа хааш биднэрт юу гэж хэлж өгнө гэдгийг ерөнхийдөө жоохон хүлээнэ гэсэн кол нь бол энэ эн унж орж ирсэн трендийнхаа сайхан энэ чанелыг стрэйт буцаж шалгаал
нэг юм хөдөлгөөний хэрчинүүдтэй гэж харагдаад байгаа юм. Тэн дээр бол би харахан шийдвэр үү байгаас манайхан тэгээд юмсан өөр өөрсдөө дотор бодоод хэрэгээ нөрхөд бол өөрсдийнхөө шинжилгээ хийгээд бас хараад үзэрээ гэж. За кофе би яагаад дахиад ярих гэж байгаа хэрэг өөрөө арилж чанаа гэж үзсэн. Та. Тэгээс ахчихгүй. Нөгөө сэрэм маань сэтлэх гэж байгаа. Сэтлэх хүлээлтэг маань бол эсрэг болгочихсон. Энэ чинээс ингээд эсрэгүүцээд энэ эсрэгүүцээд ороод ирчихсэн. Энийгээ жижиг цагтар ингээд арах юм бол өнгөрсөн 7 ноотын үед энэ вэжүүд батарна. Араа хүрээг гүн авцаа явж байсан болоо таг санагдаж байна. Энэ чинээс эргээд ингэж явах болов гэсэн хүлээлт эсрэг батарныг нь сэтлээд гараад ирсэн. Тэгээд ерөнхийдөө яагаад энэ арилж байгаа юм гэсэн бэ гэхээр ханш маань өөрөө сэренэсээ дэше сэтэлж гарч ирэхээр харах болоогүй байгаа юм байна. Энэ таазан дунд ингэж явж байгаа юм чинь дээр ерөнхийдөө доош сэтэрдэг батарны уусан энэ бол дээшгээ явах эсрэгээрээ энэ шал хүртлээ бол явах магадлалтай болчлоо гэж хэлж байгаа. Тийм учраас ерөнхийдөө сэтрээд буцаж ир чалган дээр энэ хагас би арилж байгаа бол нээж үтсэн чи стоплостаа маш ойрхон стоплостаа кофен дээр анх удаа арилж байгаа нээж үтсэн. Ерөнхийдөө ямар хүн байна бас нэг филин авъя гэдэг утгаараа бас жоохон тайд стоплостаа арилж байгаа нээж үтсэн. За энийг ерөнхийдөө ирэх сар удаад хэрхэн яаж явахыг гэдэл бас анзаараад апдейтлаад явнаа. За доллар юан. Манайх мэдж байгаа тий. Эхний вебинар дээр ярьж исэн. Өгдөө иймэрхүү налуутай дадаа гэж орж ирээд сэрэний дотлын. Дотлын бүсийг бол эсэргүүцчихэд хөдөлгөөний хийгээд явж байгаа. Хослуудын нэг багт байгаа. Тэгээд энэ маань өсөлт л өгөөд байгаа гэхээр энэ унаж орж ирсэн. Тэгвэл унаж орж ирсэн трендинг танилаа бол энэ чинь гэсцээ гараад ирчихсэн. За ийшээгээ өмнөх топ руугаас нэг шалгалт хийгээд буцаад орж ирсэн гэрэг хийдөө. Энэ чи би өөрөө зурцсныг ярьлах чи. Ачаа ингээд энийгээ тэг гараад ирсэн. Тэгэхээр одоо би сая за энэ ерөнхийдөө дэшигээ бас хөдөлгөөн явж эхлэх гэж байна гэсэн мессежийг аваад чи нэг юм эргэлтийн паттерн үүсгүүлээд энийг ингэ сэтлээд ханш гараад ирсэн. Одоо энэ чи ерөнхийдөө нэг ястаа нэг хүлээдэг ад паттерн үүсээд энэ хавс риск энтри болоод ч юм уу ийм хөдөлгөөн харах зорилгоор энэ чи арилжаа одоо сонирхож эхлэх цаг нь болсон гэж би харж байгаа. Тэгэхээр энэ батарей нэг гүцхийг харандаа хэр яаж энэ чи ямар хөө хөдөлгөөнүүд өсөх нь болсон анзаарай. Альбулах. Та. Нэг чүлийг хайтайхан. Эс гэдэг шалхад хайтайхан бус дурж ирэх гээд байгаа юм. За энийг яарсан гэд. Ахааллын 7 оногт анзаарын энэ маань гүцж орж ирж байгаач яа ял гэсэн боталтай. Уул нь бол энэ трендиг бол алюжээ хөдөлчихсэн ишээгээ явчаад байдаг. Яг гой нөхцөл бүрдүүлэхгүй байгаадсан болохоор энэ ихэд бас жоохон хөдөлгөлттэй байлаа. Зөө. За энийг би яагаад харуулж байгаа юм бэ гэхээр энэ зургийг угаас манайхан бүгд тээр юм нэг би зүгээр том жоох фантазны таамагш шүү. Энэ ийшээ
сэн чанелыг сэтлээд одоо ер нь та хааш нэг консалтейшн буюу засварын хөтөлбөр ороод ирсэн байна шүү дээ. Нэг ренжи хөтөлбөрөнд ороод ирсэн. Энэ ренжи хөтөлбөрийг би нэг иймэрхүү маягтай амар цэвэрхэн ад битэр нүсгээд дуушгоо өнчиж магтгүй гэж бодож байгаа. Яагаад вэ гэхээр ерөнхийдөө энэ нөгөө энэ чанелын 50% жоохон баримжаалаад иймэрхүү батар нүсэх магадлал гарч удаа гэсэн зүгээр энэ жоохон фантазны юм шүү. Сонирхолгүй бол бит энэ нэг хүлээж аваа гэхдээ ганш маань иймэрхүү л ренжид орчод явж байгаа. Тэр яах нь илүү хашаагаас төхнө төрний дагаа дорно гэх шиг яг энэ ингээ байжсэн нь илүү зэрх юм одоо. За копер бас зөв хэд ойлгоогүй өмөрхүү ренжийн хөдөлгөөнд Роттерсе өнгөрсөн 7 өдөрт нэг хавцаа явьжсэн. Энийг эсэргүүцэд бас л ялгаагүй индэтлийнхаа тацвртал явж орж ирэл эсэргүүцчихлээ. Тэгэхээр яг нэг иймэрхүү шал тацны хооронд бол копер дараагийн хөдөлгөөнийг хийх гэд хүлээгээд байгаа нь болов. Сүм бодлоо мэдээж энийг дэше өсгөх одоо гэдгийн таамаг суур мэдэнүүд байгаад байгаа учраас би бол энэ цаг дээрээс тэнийхээ дорс тоглоостраад арилж чам оролцчихэ гэж харж байгаад энэ хөдөлгөөн алдцсан байсан. Одоо нэг юмтай алдцсан юм чинь ахаад энэ одоо гэдэг нь ренжнес гарах хүртэл жоохон анзаарнаа л гэсэн үг. Чи батарын үсгч одоо шиг стрэ явчих нь уу? Ахаж нэг ирэх юмс тоо зол гэдэг юм чи ахаад риск ер нь ол риск гэдэг нь орж үзье гэж бодод юм. Гэхдээ баг энэ 7 өнөخت энэ дэшиг сэтлээд явчих болоодаа л гэсэн хэлэлт байна. Хамгийн сүүлд оюу талгаагаа яриад дуусгаанаа. Оюутлын хувьцаа, өнөөдөр ярих цорын ганц хувьцаа, оюутлын хувьцаа. Өмнөх би нэг сүртэй түүх, суул мууль нэг юм санал сайн мэдэхгүй байна. Яагаад ингэж амжигтайгаар гүнзгий унж урж ирсэн гэдгийг бол нэг тийм сүртэй мэдэхгүй юм бодвол одоо энэ хамтсгийн газар юм уу таа. Хэлцээр мэлцээр юутайгаа холбоотой байгаад байгаа бах удаан хугацааныхаа өнөөдөр нэг үйл ойлголт зүйл юу байдгийг. Тэрийг үйл харгалзаад энэ бие оюутлын хувьцааг дэше эргүүлж болохоор нэг иймэрхүү шинжилгээ хийж үзлээ. Түнэлт тагаад орж ирж унсан. Импульс засвар. Энчнээс дараагийн импульс явах уу? Эсвэл 1-2 за ер нь ингээд нэг гэж үзчих өдөө энэ паттерн юм голын хэсэг гэж үзээд. Энчи харин сэтлээд ингэж дараагийн хөдөлгөөн орж ирэх үү гэдэг хоёр асуулт байгаа. За тэгэхээр яг одоо яагаад харуулаад байгаа шалтгаан нэгэн сонирхолтой зэрэг рүү нэгэн төхөд ороод ирсэн байгаа учраас эцэг бас хуваалцаад өнгөрё гэж бодлоо. Энэ турнелийн одоо гэдэг нь сүрх хөдөлгөөн маань ингээд энэ зэрэг рүү нэгэн төхөд ороод ирсэн байна. Ишиг 19-20 гэсэн өнөр өдөхөд ирэх юм бол нэлээд анзаармар шиг байгаа. Энийг сэтэлж доошо, эсрүүцж доошо ахиж унах уу? Энэ паттерныг уналтаа гээд хэрвээ ахиж энэ уналт орж ирээд за дааш тий. За нэг энэ хайр унж орж ирэх байлгүй тий. За гин дээр бол татдаггүй. Ерөнхийдөө ханш ахаад иргэд 7 за энэ рүү арай ч унж уржих болоод одоо энэ чинь засгийн газрын нөгөө шал шаардлагаар гэрээний хилцээрийн хүлээлт явагдаж байгаа. За тэгээд нөгөө копперсийн Монголоос импортыг 5 сар хүртэлээ тэ хоригчсан байгаа даа шүү дээ. Тэгэхээр энэ хооронд тэр уналт орж ирэх магадлалтай гэж харж байгаа. 5 сар хүртэл нэг энэ хавцаа байгаа тань л
Эний хүртэл биш юм аа гэхэд ээшээгээ унж очих магадлал байгаа юм байна. Хэрвээ энэ бүсүүд рүү унж очих юм бол би яг personally өөрөө алдаж болох хэмжээний мөнгөөр оюутлогоохоо хувьцааг одоо тийм Монголын дотоод хөрөнгөөрөлт хийгээд тодорхой хэмжээний мөнгөөр ээшээгээ хөдөлгөөн хараад тэрнээ хувьцааг аваад удаан хугацаанд нь дарж үзье гэсэн бодолтой байгаа. Тэгээ мэдээж энэ хацэгсэл явчих нь бол дараагийн хөдөлгөөнд нэлээ чимтэй орчих болов. Гэхдээ яг энэ таазыг одоо сэтгэл хараал болоогүй байх. Одоо энэ хэлцээрийн шийд нэг шийдэнд хүрэхээр нэг юм хөө адилтай нэг хацал ханш өрнөх болов. Тэгээр нь ирээдүйд маань цэсийн үнэ өсөж байгааг дагаад чи бас нэг 2-3 дахь канала доош гүн рүү авах явж байгаа юм л шүү дээ. Тэр мөрлөг нэлен төгцсөн байгаа гэж ер нь ирээдүйд энэ хайв үнээс аваад дарчхад бол хахад доош энэ чинь цаашаа 200 төлсөжсэн 200 гортлсөжсэн хופцаа юм байна шүү дээ. 300 тий 200 орч болт. Удаах цанд бол аюу атайхан өрнгөрөлт болох юм болоо гэдэг утгаараа. Тэгэд шүү авч дарч үзье гэж бодож байгаа шүү. За тэгээд мэдээж та хэд өөрсдөө энэ дээр шийдвэрээ гаргана гэж давхар судлаад үзээрэй. За ерөнхийдөө өнөөдрийн харах хуваалцах шинжилгээний IDN-ууд маань бол ингээд дуслаа. Баярлаа. За, яста янстай. Баярлалаа санчртаа. Манай санчрт thank you өрөндөө хийдгээ хийгээрэй. Яа, манайхан хэр юу байна? Баярлалаа, баярлалаа, баярлалаа. За, ер нь хоёр төдр болгоны санчрын вебинарыг хүлээдэг болох нь шүү. Аа, өөр харж байгаа зүйлсүүдийг баталгаажуулж аваад. Баярлалаа. А давхар сүлд зүгээр нэг иймэрхүү доошо сэтэрдэг паттерн руугаа ороод юм дэше орж ирж байгаа учраас ингээд бас орж ирэх магадлалыг нь надад илүү бас өгөөд байгаа нь тэрийг л хамартчихаа хааж чицгэр гарал. За окей. За би үргэлжлүүлээд нөө нэг трейдинг вивийнхаа апдейтүүдийг гаргах чи. За тэгээрэй. За би дэлгэцээ солихлаа шүү. Бүгдээр нь баярлалаа сонсон. За. Тоос яж YouTube-ээр л үзлээ. Багтахгүй шүү дээ энд чи. Зяг го. Ингиж байгаа. Би юугаа шилжүүлээд их юм. А би чинь дэлгэцээ ингэ шиэрлээ шүү дээ. А хэлэхгүй шиэрлж болдгоо мөрх юм ах. За одоо болцсон ингээд. За бүгд бэлдээ зогсчих гаймаар үү. Амжилттай шүү гэдэг. Альт юу одоо хилцээ бэлдээ л яад юм байна. Ингээд царны хурдл метр юм дэ. За дарлаа. Ядрагт үү. Яг дар. Дарсаа. За би дарсаа. Оо яндо. 47 дах гин үү. Амар хурд юм. Оо аш хурцлаа. За шир хийцээ. За манай шир хийцэн үү. Энгийн татник микрофоныг хаалаа шүү. Төрөөс хойш айгүйх яасан. Нэг цаана нүг зургийн чимээ орж ирж байгаа мó яач вэ? Тийм юм болоод энэ шүү. Зэко. За би давхар юу явж чарах нэг яад тэнгичтийн болов ингээр харагддгүй юм биш үү зөвлөг. За ингэж л үсгэндээ. За юугаар болдгүй юм бэ? Би нөө юугаар давхар явуулаад байгаа хөө. Тийм фэйсбүүкээр. За байж тэгвэл ингээ. Тгүүлэн шүү дээ ингээд үзье. Дэлгэцээ солиод үзээд. Дэний зайл одоо юм бичижүүлэх чадна дээр. Дэний зурагт үзээд байгаа юм шиг байгаа. Юу н орж ирээд. Зурагт нь орж ирээд. За за юу салгах чий дөө. Заавал YouTube дээр бичиж яхаа. YouTube-ийн юуг салглаа. Юу Facebook. Тий, Facebook-ийн юуг салгах чий дөө. Харагдаалах шүү.
Ууг нь хүн үдчихсэн юм шүү дээ. 32 хүн. Бүр ижихэн дээр нь залгаа ичлээ. Ямар брокер ажиллаж байгаа юм шиг. За дэлгэц харагдж байгаа тий. Надад. Харагдж байгаа тий. Харагдж байна. Окей. За бид өөрөө яач юу? Аа шинэ юм уу хийхгүй. Хальт яач. Трейдинг вив апдейт хийчихье. Хинээр авсан. Хинээсээ тагсаасан. Энд чинь нөгөө цалуус хүмч гэсэн дээр өдрөнд лимитч байгаа гэсэн тийм. 5 сар ч гэсэн. За манай V2-ын Jack. Цалуус хүмч. За мик нь хаацсан шүү. Окей, за хэдүүлээ ингэнэ. Сая биржүүд амраад бах рейндж оруулж ирээд хин их таамгуудыг жоохон сонирм болгоцсон. Би тэгээд энэ 7 өнөختөө дахиад хийсэн шинжилгээдээ нэлээ шинчилээд оруулаад явчихъя. За за хэдүүлээ. Урд нь энэ идэгийг бол харсан штэ. За би хувьцаан дээр энэ хувьцааг тун их сонирхож байгаа. 600-104 гээд сайк нэг голомтын мөхөрдөн захиралтай ээжис опен микер ярилцчихсэн хувьцаа. Энэ маань одоо би хэсэг унжаад өссөн гэсэн таамаг гарцсан байгаа. Нилийн урт хугацааны таамаг шүүн чинь баг 2 сар марын хугацааны таамаг юм уу та. За ямар ч юм уналтын тренд эвдрээд өслийн тренд ихлээд тэнгуүтэй уналтын трендийн хамгийн сүүлийн уналтын оройнуудыг lower high-ыг дээш нь эвдээ гарчихсан. Тэгээ энийг би ад битэрн гэж харж байгаа хөө. Ад битэрний шал айгүй гоёгон таацсан жоохон царай муутай. За би тэгээ шал дээр хүрсэн болохоор яг хаа дахиж шал руугаа очиж шалахгүйгээр хэсэг унжаагаа дээш явах юм болов уу гэж харсан. Энийг тэгээд хувьцаач нь бол айгүй гоё штэ нөө форексийг бодвол хөшүүрэггүй. Яг баг нэг бич юм аваад хатгалцсан юм шиг байдаг болохоор одоо маржин кал болно гэж байхгүй. А тэгээ өөр ингээ хувьцааны юм багцтай заавал байх хэвээр. Шууд нэг хувьцаан дээр хамаг мөнгөө тавина гэсэн ойлголт бол угаасаа байхгүй шүү дээ. Тэрийг ямар ч мэржлийн хүмүүс бол зөвлөн өөр юм багцтай болох ёстой. Би энэ багцсан дунд энэ хувьцаан аль биесээр багтж байгаа гэсэн. Би нурт хугацаан дээр нь тийш айгүй дэжгүй. За зүгээр нэг АД-ийн юу хүрлээ гэхэд надад 40% өгөөж харагдаад байгаа байхгүй юу? За тэгээд дээшээ бол жоохон фантазлаад гоё юу харъя л та. Тэг юм бол нэг 89%. За тэр нь ч бас юу ямар ч 40% өгөөж ин хувьцаанаас харагдаж байна. За Шинзланд Америк долларын юу харъя. За би энэ урд нь энэ там гарсан маа ийм хүчтэй саппорт лайны доош нь сэтлээд гарчихсан. Тэнгүүд энэ шал тааз солигдох процесс болох юм байна гэж үзээд хэсэг дээшээ орж ирээд энэ нээсээ доош унах юм бол за гарсан тамаг яаж явсан байна. Апдейт хийгээд арнаа. За дээшээ бол гайгүй орж ирсэн. Арай хүрээгүй байгаад байх юм. Аа энэ дээр би нэг айгүй гоё жишээ ярий гэж бодож ирсэн. Аа замарсан нэг дээшээ тамаг нь хальт ороод ирсэн байна. Тэгээд энэ саппорт шал 2, шал таз 2 хоорондоо солигдох процесс болно гэж харж ирсэн бол арай хүрээгүй байна. Тэгээд очиод дахиад шалгах баха. За энэ дээр би нэг зүйлийг хүмүүст ярий гэж нэг зүйл гоё жишээ энэ дэр гарч ирсэн. За бид нар ингэж хийдэж штэ. Би ч тийм алдаанууд гардаг. Энд нэг алдаа харагдж. За энэ нэг айгүй бүдгэн байгаа шүү. Энийг юм батарейг сайн одоо ингэж хийжлээд авчараа. За хоёр дахь нь ингэж гоё тренд лайн сэтлээд гараад ирчлээ тийм үү. Тэнгүүт нь би тэд юу ордог лээ? Оролтоо хийждэг. Тэгсэн чинь өөрөө эн чинь ийм дахиад ийм батарейг шал байж таардаг нь айгүй олон. Тэгэхээр давхар ингээ бүтгэн ч юм. Энд чи бүр айгүй бүтгэн багш би нөө зурга шинжилгээгээ цэвэрхэн болох гэдэг юм бүтгэн болцсон байгаа. Тэмүүд юу ямар процесс болоод идэг хэрэг сэтрэнгүүт нь орчдөг. Тэгсэн чин өөрөө энэ маань ингээ цаана ийм уус ингээ унж орж иж байгаа юм чин lower high-уд ингээ хоронд холбож байгаа шүү дээ. Эдгэр чи өөрөө нэг юм батарей нь үүсгэсэн байгаад идэг. Тэгээ яадаг вэ хэрэг стоп авчаад доошо яваад өгдөг. Тэр энийг давхар ингээд харж ах. Ингээ хөдлөн болгоныхоо амьсгалыг ингээд ажиглаж дагаж харж ах. Айгуу шаардлагатай байгаад байд шүү. Тэгвэл маа сэтэрлээ. Яла. Стоп лосс авла. Харж исэн зүг рүү унла.
Энэ чинь өөрөө за зурж тайлбарлал айгүй гоё. Би дараа нэг товчон тайл зураа тайлбарлаад өгье дөө. Яг цаана ийм дахиад нэг ийм процесс яваад идэг шүү. Энийг би яа гэж бодсон юм ойлгуулъя. Яг энэ жишээн дээр харагдаж байгаа. Би одоо энэ чинь яг энэ доор ирэнгүүт нь за ер нь ийм батарей нүсэж байгаа юм. Энэ хоёр тааз ингээ авчих юм байна. Тэнгүүд энэ чинь дээш яваад энэ олон гоё шалуудыг эргэж очиод тааз болгоо шалгаад унж магадгүй юм байна гэсэн таам гаргацсан юмсан. За тэгэхээр яаж яг энэчнээс хойш тийшээ өсөөд гараад ирцэн байна. За нэг анзар. За тэгээд яг энэ дүүрний саний те гоё шал тааз ингээд сэтлээ, орлоо, стоплоо соглоо буцааж яваад өгдөг. Энд чинь ад үүсч байна. Ад гээд байгаа зүйл ч уг нь дахиад нэг аягүй сайн баталгаа байгаад байгаа юм байна. За цааш нь байна. За энэчтэй хэдүүл харцсан. За биткойн. Биткойн яагаад байгаа вэ? За тренд бол би дээшээ гэж харчаа. За сүүлийн уналтын паттерны одоо correction impulse хөдөлгөөн, correction хөдөлгөөний хамгийн дээшин сэтгэх юм бол дахиад яах нь вэ? За би энэ чэрэс ингээ дээшээ тамгууд ингээ гаргацсан маа. А одоо үн яаж явсан байна? Энд дээр дахиад тайлбар байгаа. За тамаг бол дажгүй дээш явж исэн боловч яалт ч юм ингээд хүчээ алдаад ороод ирцэн. За тэнгүүдээ би дахиад хайр хай хийж чадах уу гэдэг дээр жоохон эргэлзэж байгаа. А таад ингээд үнийг нь харж байгаа шүү дээ. За би яг нэг дахиад юу хараад ий. Ямар ч сан дээш ингээд гаргана явна гэсэн тамагнаас хойш нэг 9 орчим хов биткойн өгсөн байгаа. Одоо энэ чинээс үнэхээр ингээд хүчгүй болсон. Энийг хэдүүлээ дахиад яг чартн дээр нь дахиад шинжилгээ хийгээд харъя. Энэ юу нэг энэ хавцаа юу болоод ийнэ гэдэг. За, евро юу өстэй болоор яг хоо энэ юунуудыг харж байгаа тий урдны батарей задраад ямар сайн сайн урт хугацаатай энэ ч мар хэдэн жилийн бүтэн жил мэл ингээд уналтын трендүүд эхэлж ийсэн. За, энийг задраад яаж ийсэн? 2 жил уналтын тренд нэлен сулхын тийм уналтын тренд явж ийсэн. За, энчнээс дахиад ийм батарей задарсан. А гэхдээ урдных шиг юм юу биш. Хэдэн жилээр үлжилсэн уналтын тренд евро юусэд эхлэх надад хэцүү харагдаж байгаа. Доош нь зан шалыг шалгачаад дээш нь өсөд гараад ирэх юм болов уу гэж харж байсан. За тэгээ үүний харъя. А яг энэ тамга гаргаснаас хойш чинь 1-7 хоног сулхуун чаа тэгээд дахиад энэ 7 хоног ихснээс хойш өсөлттэй явж байгаа. За тэгээ энэ тамга би хивээр үлдээчи. За евро, швейцар франк. Микаара. Энэ бас ажиллахгүй байгаа юм шүү дээ. За манай нэрэд оныг олсон уу? Би авалтгүй. Манай төлхөн л өндө холгоно. Өөрөд ч манай бие өөрөд ч яасан. Тахаах юм би. За, сайн өнөг банкуудын амралт орж ирээд тамаг хан шиг зүгээр сайхан хажууд ийш нь рейнжлүүлээд өгцөн. Энэ тэгэхээр шинжилгээнүүдээ дахиад апдейт хийж оруулах шаардлагатай болсон. Тэгэд би трейдинг вив дээр шинжилгээ хийнгүүд хийгээд оруулангууд эхмээ шинжилгээ гэсэн өрөөрөө автомат ордог болсон шүү. Би эхлээд зөөдөг байсан байхгүй. Тэрийг манай төрөө админ автомат болгоод өгсөн. Тэгэд тэр үлд нь маш их баярлаа. Стамур болцсон. За паунд, швейцар франк тийшээ таамагтай байсан. Энд бас хэсэг дэжгүй явж байгаад батарей сэтрээд ороод ирсэн. За тэгэхээр энэ таамаг ер нь дэшээ гана хэд орчим пип явсан тий. 137 пип явчаад доош орж ирж байна. За энэ тэгэхээр бас кэнслдэж таарах гад байна. Энэ таамаг маа. За паунд бас баахан багуудын рейнж орж ирээд энэ маягт явж байна. Дахиад шинжилнэ. Австралиен Бренч. Австрали юу эстэ? Бренч. За энэ ч нэг сонирхолтой ч юм. Би энэ ч шууд доошо гэсэн там гаргасан штэ. За буцаж очиод дахиад энэ шал 2 3 4 5 айгүй цэвэрхэн энэ шалуудыг шалгаж явжгаад сэтлээд pull back хийсэн.
сайд хэсэг доош явж байгаа дахиад очиод ингээд шалгаад унж байгааг унж байгаа процессыг та харж байгаа тий. За гэхдээ биний шууд ингээд доошо яваагаа болохоор бас харнаа. Энэ 7 өнөختөө ер нь баг харцсан дээр 4 цагийн шинжилгээ. Шууд дэшээ дахиад ингээд дивжээд гараад ирэх юм болов уу гэхээр энэ чинь нэг доовынхаа уналтын ойрыг эвдэж чадаагүй. Тэгээ энэ уналт чинь энэ доовыг эвдсэн болохоор доош ороод ирэх юм болов уу гэж харж байгаа. Гэтэ ингээд харахаар мөр толгой дахиад нэг унж чудлаа унж орж ирээд мөр үсгээ дэшээ яваад ирэх юм болов. За энийг бас ер нь ингээд аягүй олон шинжилгээг апдейт хийж харахаар болсон. За Америк, доллар, Канада. За энэ шинжилгээ маань цаашаа яаж явсан бэ нүй? Харцгаая. За би таарагтаа болохоор энэ шууд энэ ар лайнаад энэ дээр очиод хүрэн гэсэн таамагтай байгаа. За одоо яаж энэ дээшээгаа үнцөдлгөө дээшээ задардаг батарей нь аягүй царай муутай үүсгэж байгаа юм. Энийг би шууд дахиж ингээд доошо унаад энэ сэрийнхэн доод талын параллел байныг шалгана гэдэгт жоохон ихтгэл муутай байгаа. Дээшээгаа л гэсэн таамагаа хэвэр үлдээлээ. За паунд кат. Цаа муу айдалт хамгаа дээш нь үлдээлээ. За алт. Мики хагараа. Алт харж байна. Перм 4 гэсэн юм байсан уу тий? За. Алтны шинжилгээ ийм тамагтай байгаа. Яч уу? Бано. Салцсан уу? Гүүгөө зүгээр зүгээр. Зүгээр. За алтан дээр ийм тамагтай байна. Доошо унаж явсан патерныг дээш нь задлсан. А энэ ч өөрөө нэг булиш патерн байдаг аахгүй дээшээ задраадаг патерн. За тэгэнгүүтээ би алтыг яагаад дээшээ гэсэн таамаг гаргасан гэдэг нэгдэг шалтгаан нь болохоор дээш нь задлсан. А дисплейний дээш нь сэтэлсэн. Хоёр дахь шалтгаан нь болохоор ийм хос ярал үүсгэсэн. А хэрвээ энэ ингээ доор ингээ хараг гараад ингээ хаагдж магдсан болвол би яах нь вэ гэхээр алтыг доошоогоо 1500 хүртэл ч юм уу унах таамаг гарах усаад энэ удаад бол яасан гэхээр угаасаа энэ доовыг доош нь эвдэж чадаагүй энэ шал болсон. Тэгээд дээшээ гэсэн таамаг гарах одоогоор ямархуу явсан байна. За дээшээ гэсэн таамаг маань айгүй дэжгүй явж байгаа. Би өөрөө энэ дээр харилжаатай явж байгаа. А би ингийн вебинарыг дуусгаад чөлөө чат дээр нийцсэн байгаа арилжаануудынхаа пипин хэдэн хэрэг пип гүйлгэж байгаа гэдгээ тавьчих заяо. Рил тасныхаа юг зургийг аваад тавьчих. За алт бол тэгээ даашаад дээшээгаа таамга хибээр үлдээсэн. Хувцаа. Надаа ингэж харагдаж байгаа. Энд чээ болохоор үнэхээр гоё шал ингээд ирж шалгасан таад гарч байгаах тий. Гоё юм шалыг. За одоо тэр хуцаан тий. 270 оног баг нэг жил шахуу хугацаанд энэ шалтан дээр ирээл өсчихсэн, сүүлд ирээл өссөн. Дахиад энэ чинь хэдэн өдрийн өмнө шүү дээ. Тийм. Хэдэн өдрийн өмнө? 7 өдрийн өмнө яг энэ шал дэш өсөв байсан. За дахиад өсөөд ута ямар би процесс харж ийсэн бэ хэр? Дахиад им minor resistance гэж байгаа байхгүй юу? Энд чинь 1 тааз, 2 тааз, 3 тааз, 4 тааз тав гэд ирсэн. За би энэ чэс баг зэрэг унж орж ирээд дахиж энэ шалыг шалахгүйгээр дээшээ гараад ирэх болов гэсэн таамаг гаргацсан байсан. За хэдүүлээ миний гаргасан таамагийг шалгацгаая. Тэгсэн чи яасан? Яг энэ таамаг гаргаснаа маргааш нь унж орж ирээд тэгээд өнөөдөр нэгтгэхтэй. Юунд? Нэгт өдөр нэгтгэхтэй яасан? Энэ нэг харж байгаа таазны дээр гараад хаагдсан. Гэхдээ дандаа уналттай байгаад байгаа. Тэр энэ мар pull back үгүй юу? Өнөөдөр бас энийг харж байгаа ла ямар хаагдах нь өдөр гэж харна. За би болохоор Tesla-гийн хувь цаг авмааргүй байгаад энэ чинь яг нэг техник шинжилгээгээр айгүй гоё цэг дээр ирээд өсөж байгаа. Дахиад дээшээгээ яг нэг техник шинжилгээгээр үнслээр ингээ харах юм бол энэ чинь хэдэн хувийн өсөлт юм чи яа болохгүй. Болдгоо. За ямар ч нэг 1000 хүртэл өсөх магадлалтай чинь бараг 40-30% дахиад өсөх
боломжтой юм шиг харагдаж байгаа боловч надаа Tesla-г хувьцааг авч ийснээс томдлогоо хувьцааг тэгээд түрүүний 600-104 гэдэг хувьцааг тэгээд миний нөгөө нэг тодорхойд байгаа нас Норвегийн Air Shot гэдэг хувьцаа дээр арай дээр санагдаад байгаа юм аа. Яг нэг би зүгээр санал болгож байгаа нэг иймэрхүү байна шүү гэд. За Tencent-ийн хувьцаа хятадын маш том компани, үнэхээр авраг том компани. За нэг би дээшээ гэсэн таам гаргацсан байсан баринда байна. За дээшээ гэсэн гарга дээшээ таам гаргасны шалтгаан юу юм? А сайн шалт тааз хоёр хоорондоо цөссөн. Тэгээд bullish pattern дээш нь задарсан байдалтай байж байгаа. А чиглэл бол дээшээгээ байгаа. Тэнийг одоо яг яатсан гэж трендийг солиод доошо таам гарах юм тий. Тэгээд угаасаа ингээд өсөөд correction өсөөд correction өсөөд correction одоо яаж ин импульс хөдөлгөөн гэдэг дээш орж ирэхэд бэлэн байдалтай байгаа таа. Бас нэг 20-24 орчим хувийн өгөөж байж надаа боломжтой санагдаж байгаа. За миний трейдинг видеод хэлсэн хамгийн сүүлийн шинжилгээ доллар индекс. Энэ бол яг нэг их юмний хувь заяаг шийддэг индекс шүү дээ, доллар индекс. За доллар индекс яасан би? S&P 500 дэр юм бүгдийн энэ дээрээс тулгуурлаж харандаа тэгээд евро юу дээ, паунд юу дээ эдрийг харин. За та хэд ингээ харсан бах, би нэгэн зураас татцсан байгаа. Энэ үний маш сайн тааз. Харта ерөөсөө юу муугаараа ламаагаараа сэтрээгүй дандаа викер очиж түрээ дунд жисэн. За би унах таам гаргацсан байсан. Апдейт хийж харцгаая. Унж байна. Таныг дахиад цаашаа хэсэг үржлэх юм болов уу гэж харж байгаа шүү. Яагаад гэвэл энэ ч өөр юм уналт явж байгаа. Импульс correction, импульс correction, импульс correction, импульс буюу иймэрхүү том хөдөлгөө орж иж магадгүй юм. S&P 500-ийн тамгууд байсан. Тэтрийг шинжилээ юм шүү дээ. А энэ дэр нэг ийм тамга аруулж исэн баг крипто валютын юу гэсэн S&P 500 гэсэн бүх юуны нийлбэр дүн market cap гэсэн биткойн эфириум альткойнууд бүх альткойнууд орж байгаа. Энэ альткойн дэжгүй гоё шал хийсэн. За би нэг яа жишээ болгож харуулж байгаа. Миний нэг сайн шал болж исэн бол эргүүлээд сайн тааз болно гэж яриад байдаг. Зүйл ч одоо энэ дэр айгүй тодч харагдан. За яг энэ дэр юм би шинжилгээ аруулсан. Хэдүүлээ яаж явсан мэнь харцгаая хардаа. Яг энэ зүйлс тийш байгаа. За манайхан мике хаад сурмаар байна. Мик энийг бүр амар хевш чимээр байв л угна айгуу гоё байгаад. За тэр нүр миний нүг сайн шал тааз солигдох процессууд ямархуу явж харагдаад идвэ гэдэг чинь. Тэгээ заримдаа алдахтаа онол олдохтоо онол явж идэгэл гэсэн үг. За ген швейцар франк ени шинжилгээ бол айгуу дэжгүү явсан байна. За тэгээд ер нь энэ бүх шинжилгээнүүд апдейт хийх болч. За Америкийн 10 жилийн бонд өгөөж яг гэж байгаа вэ гэд энийг би айгуу том цаг дээр оруулсан байгаа юм. Чин бүр ингээд надаас өндөр настай шинжилгээ сууг байгаа хгүй юу? Оо надаас нэг дүү. 1986 оноос хойш ийм сууг дотор явж байгаа. За одоо 2008 оноос хойш ийм тааз дээр. За уучлаарай. За тоо. Тэний техник задал хийж ажиллая. Манай баг өрөөрөө дахиад ороод ирлээ. Sorry. 1986 оноос хойш явж байгаа юм хүчтэй сууг байгаа. Энэ бол дахиад цааштай олон жил одоо алтны таамаг ер нь тэгээд яг мөнгө урсгал хаашаа явж байгаа тийм таамагуудыг гаргахад нэлийн түн болж байгаа. Түн болох шийдрүүд гаргахад нэлийн сайн одоо хань болох юм сууг гэж харж байгаа байхгүй. За энэ 2008 оноос хойш энэ тааз болоод явж исэн. Энд дээр ууг нь ирсчээд байгаа. Тэгээ бараг сэтэрч байгаа юм болоо гэж исэн. За хэдүүл апдейт хийгээд. Харья.
За байрандаа л бага мэд. За нэг баг зэрэг унаад ороод ирсэн. Баг зэрэгт унаад ороод ирсэн юм нэг 7 хоног. Тэгээ яг алтны өсөлт энтэй хамаартай байж бас боосхол юм. Энэ маань баг зэрэг жижигэн цаг үдраг ус үртэ харагдан л та. Чин тэгээ том цаг дээр юм. Нэрийг хэлээ жижиг цаг дээр харчи. За Сингапур доллар дээр там гаргацсан мэс арилжаа хийж исэн би позо хаацсан байгаа. Дээшээгээ хүрнэ гэдэг. Энэ маань миний харж исэн SP line илүү хүчтэй. Яг энэ тамгийг гаргаснаас хойш ууг нь нэг 80 эдийн пип орж ирээд тэгээ яалчгүй яг би миний төрөний ярддаг биткойн дээр нэг их хүчээ алдсан байна. Яг ингэж орж ирж байгаа тэгээд хаагад орсон. Тэрнээс хойш хоёр удаа SP line-ыг шалгасан, шал болсон. Тэгээ яалчгүй дээшээгээ довийг эвдэж чадахгүй, дээшээ трендийг ингээ эвдэж чадахгүй болор тэгэл ялч унаад ороод ирж байна. За за энэс дахиад апдейт хийж орж ирнэ. SP 500 дээр. А энэ SP 500. За SP 500 дээр ийм тамгатай. Нэг онлайн гээ там гаргачаа дараа нь шинжилсэн, тамга шинжилсэн гэсэн үг. За ийм батарин дотор батарин гэж тэ айгу царим мота нэг юм сув дотор ороод ирсэн. За шал хүрсэн, тааз хүрсэн, шал хүрсэн. Одоо би тааз руу явж гин гэж харж исэн. За шаландаа хүрчээд энэ дээшээ задрадаг айгу тийм цэрхэн батарин дээш нь задлаад хаалт болцсон. Тэнгүүт яасан? Би тамга SMB 500 Америкийн шилдэг 500 компани дунд жалсан индекс нь ер нь дээш юм байна гэж таам гарсан. За энийг хэлээ. Апдейт хийгээд харъя. Тон дэжгүй тамаг болсон. За энэ дэшээгаа ингээд дахиад таза шалгах юм болоо да. За би энэ 7 өнөختөө бүх шинжилгээнүүдээ бүгдийг дахиад шинжилээд апдейтүүдийг нь оруулчихна. Манайд өөр хан арилжаа. За миний ингээд энэ хийсэн шинжилгээнүүд дандаа юу байгаа шүү? Ямар ч суур байхгүй. Зөвхөн техник шинжилгээ талаас нь тийм учраас очир дутагдaltaй талууд зөндөө байгаа шүү. Эн дээр тийм оо шууд дагаж арилжаа гээл тийм риск юм бити хийгэрээ. Яг өөрсдийнхөө харж байгаа өнцгөөс өөрсдөө харж байгаа шинжилгээнүүдтэйгээ тулгаж хардаг ч юм уу? Бүр энэ миний хийж байгаа шинжилгээний индикатор болгож хардаг ч юм уу? Тийм байж болно шүү дээ. Тгээ ашиглаад явбал илүү үр дүн тийш шүү. Тэрнээс бол яг бүгдийн дагаа тарилжаа гэж явна гэж тийм жоохон рискэл. Тэ би хизээ шинжилгээнүүд оруулаад яахыг мэдэхгүй шүү дээ. Тэр сэнт логтой багтаагаад чүүнүүдаа нэг тийм оруулчихсан. За хэдүүлээ биткойныг харцгаая. Минжэ. Хаалга хаагаад үг. За биткойн дээр ийм байгаад байгаа юм. За жижигэн цагуудаас хэдүүлээ жижигээс эхлээд явна. Би одоо энэ дээр айгүй болгоомжлоод байгаа байхгүй юу? Жохон ийгүү байгаа. Яг нь дээш тренд ууг нь үргэлжлээл явж байгаа л та гим хоргүй. Айгүй уналтуудаа эвдэж чадахгүй. Хайруудаа эвдээд энэ уналт чинь бас энийг эвдэж чадаагүй. Гэхдээ ингээд нумраад ингээд ороод ирцэн над яг ингээд ийм гой хүчтэй байсан бол тэгээд дээш дахиад хараад л байхсан. Ингээд явж байгаад ингээд хүчээ алдаад ингээд ороод ирцэн байгаа нь жоохон хэцүү. Энэ маань яг өөрөө bullish pattern маягийн үүсгэж ич бас байж болно. Одоо иймэрхүү. Одоо энэ дэрэг үзвэр харагдчихжээ шүү дээ. Одоо юу болж ин тээ үн ингэж яваад төр нэг юм дотор ингэж яваад штэ. За доошоо унж орж ирээд нэг ингэж өсгөөд гараад ирж магадгүй юм. За би койнуудаа бүгдийг нь зарсан. Тэгээ дискорд дээр зараад эхэлсэн. Зарын чанартай нэг зүйл хэлье. 5000 титрэс дээш хэмжээтэй авахар бол надтай холбогдоод зөвхөн гүлийн шимтгэлийг төлөөд өөр ямар нэгэн шимтгэлгүйгээр авах боломжтой шүү. За би гарсан шалтгаан маань энэ. Тэгээ энэ шийдвэр нь буруу чийсэн зөв чийсэн. Одоо нэг шийдвэрээ гаргацсан юм чинь тэгээд ингээд галзуу шиг өсөд гараад ирсэн. Надаа цаашаа тэгээд хэцүү байна. Энийг ингээ хараад байгаа.
Тэр нөгөө том цаг дээр шинжилгээ, одоо ч нэг том цаг дээр ингэж одоо ингэж хитрхи жижиг жижиг цагуу дээр шинжилгээ хийгээд байгаа хэлэр ингэж учир дутагдaltaа. Тэ биткойн маань өөрөө ийм ханшиг юу түүхэн юу гаргаж ирж байгаагүй. Ингээд эн чи ойр хавьд нь ингээд таац мааз ингээд байхгүй болохоор хэцүү байна. Яг энэ гурвалжин дахиад ийм юутай байсан болвол гурвалжингийнх энэ хүртэл ингээд явна гэд харахсан. Тэгээд яг вибиночи датдаг хүмүүс юу харддаг л таац мааз нэг урчилж хараад ид юм а. Миний бодлоор тэр шинжилгээг огт хийдгүй мэдгүй юм а. Ажилчин дээр ашигладаггүй болохоор надаа энэ том цаг дээр юм хэцүү бин аалаа хардаг хүмүүс бол юм юм харах байхаа. Миний өдөр чиглийн шинжилгээ хийдэг. Тэгээд жижиг цагууд төр ингээд юу байгаа даа болохоор учир дутагдaltaа байна. Тэгээд жоохон харанхуу байгаа болохоор ер нь бол би энэ толооноос гарлаа. Ингээд хөрчтөө. За дөрүний юу ч нөх хүүх энэ надаас койн ахын олдохгүй юм байна л да. За энэ болохоор юу гэсэн үг шүү дээ. Төрөний миний яриадсан бүх койны market cap одоо мөнгөн бүх койны мөнгө орсгол 700 энэ юу болж байна? 789 тэрбум долларын одоо үнэлэгдсэн байгаа гэсэн үг энэ юу? Тэгээ энэ сайн их алт биткойн яг ингээд юу шалиг үл байна л да уналт нь хит юм 2% унтсан. За тэгсэн чинь энэ чинь алткойнууд айгүй их хэмжээгээр зарагдаад дий штэ биткойноос нэг дахин илүү уналттай боёо 4% уналттай явж байна. Алткойнуудаас хүмүүс айгүй их гарсан юм. За тэгвэл ийм дүгнэлт хийж болох юм. Биткойн рейндж явцсан тий угаасаа нэг иймэрхүү энэ хоёрын яг энэ рейнджд биткойн сизон дуусаад алткойн сизон боёо хүмүүс биткойн ахаас илүү алткойнууд төлхөө аваад одоо алткойноосоо боёо нөр жижиг койнуудасаа гарцгааж байгаа юм байна л да. Тийм л юм байна. Ийм юу ойрд гарч ирээгүй шүү дээ. Энэ томлаа 30 минут дээрч. За 4 цаг дээр бол байгаа хөө. Хүн цаг дээр байгаа. За энэ тэгээ медиан лайн очиж мөргөөл. Аа ингэдэй шүү. Би бас энэ дэр нэг юм хийдэд өгчээ. Одоо та энэ сэрэт ингээ жоохон муу харагдаад байгаа. Яг сэрэ бид энэ согийг илрүүлээд өгчөж байгаа юм. Та тэнгууд эн чинь өөрөө доошоо задардаг батарей нь боё. Гэтэ энэ үний одоо импульс хөдөлгөөн айгу инээдтэй хөдөлгөн байгаа тохгүй. Энэ согийн импульс нь энэ гэхдээ яг уу гэхээр иймэрхүүл яаж юм импульс correction импульс айгу богнохон байгаа даахгүй юу. Тэгэхээр бас яг энэ нь бас тийм амар дахиад ош үржлээд явах нь юу бол за түрүүний миний харсан шал таацж айлба энэ вэ штэ. За ингээд харчий да. Заавсан сэрэгэр нэг юм юу байгаа нэг юм сог биднэрт гаргаж өгсөн тааз саваадрыг олдож орж ирээд тэгэд л орж ирж байгаа юм байна л да. За шаллуул ингэж орж ирэх бахта түрүүний миний биткойны гаргасан байсан таамагтай. Харуул өөр чинь би түрүү юу ярин гэж хэлээ. Алтыг. Алтыг дэше таамагтай хэврээ байгаа. Арилжаат явж байгаа. Тэгээд энийг цаашаа бараад явна. А юу гарна гэж хэлсэн шүү дээ. Бондыг, Америкийн бондыг. Тэгээ нүг том цагаараа юу харагдаад ирсэн шүү дээ. Ингиж харагдаад байгаа. За тэгсэн чинь жижиг цаг дээр болохоор эн чинь яг ингээд нэг гонлтын тренд байж болчихгүй юм. Түр зураг харагдаад байгаа. За энэ маань гэдэг өөрөө дээшээ зазардаг буюу Юпитер нь болцсон явж шít. Буллиш батер нь. За амарсан тэгээ алтаа тэгээ харж л байд уу. Тийш ба.
цаа явуулж байгаа юм чи. За за энэ үргээд өндөрлээ. Тэгээ хэдүүл гоё зүгээр юу яа. Чөлөөтэй ярилцээ, би дэлгцээ салглаа шүү. Аа койн ах хүмүүс байвал аа юуруу бичээрэй. Хувь чадруу бичээрэй. Тэгэ дэлгцээ салглаа. За манайд энэ микрофоны хаалгацсан байгаа хүмүүс нь нийлгэж мэлгэж болё шүү. Одоо зүгээр хоорондоо чөлөөтэй ярилцаж байгаа. За зөвөрлөө ирэх мэт. Бидлаа. Зүгээр